бид сонгон цайхын дүүгийн баялаг бүтээгч. Сайн мэцхан үзэгчдээ баялаг бүтээгчдийн дэмжин төсөл нэвтрүүлгийн манд баг хамт олон номын эмнэлэг дээр хүрэлцэн ирээд байна. Номын эмнэлгийн хувьд яс үе мөчний төрөлцөн эмнэлэг гэдгээрээ онцлогтой. Ингээд иргэн таны эрүүл мэндийн манаан зогсдог тус хамт олонны үйл ажиллагаатай танилццгаая. Мас агентлагаас санаачлан хэрэгжүүлдэг баялаг бүтээгчдийн дэмжин төсөл нэвтрүүлэг 21 амигт амжилттай хэрэгжсээр ирсэн билээ. Харин энэ удаагийн дугаараараа бид Сонгон Хайрхан дүүргийн эрүүл мэндийн баялаг бүтээгч байгууллагыг онцлон танилцуулж байна. За манай агентлаг 2001 онд эрүүл мэндийн яамны сайдын тушаалаар хувийн хөгжлийн эмнэлгүүдийг дэмжих зорилгоор эрүүл мэндийн үйлчлэгийн 1-р төв, 2-р төв, 2 төв байгуулагдсан. А энэний 1-р төвийнх нь одоо бүрэлдэхүүнд багтаж 15 ортой одоо үйл ажиллагаагаа эхэлсэн ба 15 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Энэ 15 жилийн хугацаанд эрүүл мэндийн яамнаас эмнэлгүүдийг магадлан итгэмжлэгдэв. А энэ магадлыг 5 дахь удаагаа манайх магадлан итгэмжлэгдэв гэж байна. А энэ магадлан итгэмжлэл нь одоо нэр нь бол тус одоо эмнэлгийн үйл ажиллагаа стандарт бүх юм бол хангагдчих ажиллаж явж байгаа юм. Илэрхийлж байгаа одоо хамгийн том илэрхийлэл гэж ойлгож байгаа. Номын эмнэлгээр түнх, өвдөг, яс мөгөөрсний нэвтрэл, яс ургалт, үйний хүүдийн өрөвсөл, ясны хурц архаг өрөвсөл, яс ургалт, хүзүүсээр бүсэл хий, ууц нурууны нугалман ясны өрөвсөлт өвчнүүд, мэдээ алдалт, үе мүч ясны мис заслын шатанд хүрээгүй хурц архаг, бүх төрлийн өвчин, хэрэх, хэрлэг, тулай, бүрцлээц өвчний хүндрэлүүд зэрэг өвчнөөр шаналж байгаа хүмүүс зөнгөлөн эмчлүүлдэг байна. Эдгээр өвчний үед үйлчлүүлэгчийн биеийн байдал, сэтгэл зүй, нас хүйс зэргийг харгалзан эмийн эмчилгээ, нүхэн сэргээх уламжлалт эмчилгээ, үйний хүндийн локал эмчилгээнүүдээс сонгож эмчилдэг. Манай эмнэлэг нь яс үе мөчний суур өвчнүүдэд төрөлцөн нарийн мэрэгчлийн тусламж үзүүлдэг. Усын хэмжээнд үзүүлдэг эмнэлэг байна. Үе мөчний үндсэн суур өвчнүүд болох хэрэх, хэрлэг, тулаа, бүх төрлийн өвмц бус, хурц архаг өрөвсөлт өвчнүүд, тэгээд ясны ургалт, ясны сэргэжилт, шохоожилт, тэгээд тэдгээрээс улбалсан одоо үүссэн хүндрэлүүд, одоо жишээ нь мэдрэлийн гаралтай одоо өөрчлөлтүүд өх, нурууны суулт, гусалт, жир хүч мөгөрсний зүсхийлт, тэгээд эвэрхий эдгээрийн хүндрэлүүд зэрэг бүх өвчнийг бол эмчилж идэгэж байгаа. Манай эмчлэг 2014 оноос хойш өвдөлтийг мэтлийн бус аргаар эмчлэх дөрвөн төрлийн аргыг Монголд нэвтрүүлэн эмчилж байна. Trigger point эмчилгээ буюу энэ булчин яадын хэр булчингийн ширхэг тодорхой хэмжээний гасар зангирснаас үүдэл булчингийн сүлжээ өвдөлт үүсдэг. А энэ өвдөлтийг тусгай техникийн эхоны аппаратаар олох ч юм уу эсвэл тусгай тийм гар онцлогооны аргуудаар онцлоод тухайн газар яг тухайн өвчнөдөнд зориулсан эмчилгээг хийж өгдөг. А ESM эмчилгээ болохоор нүрийн мэдрэлийн язгаар илүү дарагдсан үед илүү төлөвхөө хэрэгэлдэг эмчилгээ байгаа. Хэрвээ таны өвдөгний хөдөлгөөн тодорхой хэмжээнд хязгаарлагдмалтай үений мэдрэлийн судал жоохон өөрчлөлтөнд орсон эсвэл жирэг мөгөөрсөнд гэмтэл үүссэн тохиолдолд манай эмчлэгээс космо эмчилгээг зөвлөдөг. Космо эмчилгээ нь хүйтэн агаараар үлээхдэг эмчилгээ байдаг бөгөөд мөн гар аргын тусламжтайгаар илүү үр дүнтэй эмчилгээ болгож өгсөн. Дөрөв дэх эмчилгээ буюу кайропрактик эмчилгээ нь тодорхой хэмжээний даралтаар бага нурууны нугалмыг тэгшлэх бодис чивийн байрлалд нь оруулдаг. Монгол орнд байдаг арц нурууны барицлын эмчилгээтэй төстэй эмчилгээ бүгд. Хэрвээ таны нурууны өөрчлөлтөнд орсон, морилд үүссэн тохиолдолд манай эмчид танцсанаар үр дүн маш сайн байх болно. Намын эмнэлэг нь яс үе мөчний өвчнийг 3 төрлийн арга техникийг ашиглан системтэйгээр эмчилдэг. 1-дүгээрт нүхэн сэргээх уламжлалт эмчилгээ, 2-дүгээрт эмийн эмчилгээ, 3-дүгээрт үений хүндийн локал эмчилгээг хийж байна. Ерөөсөө энэ үе мөчний суурь ерөөсөө үндсэн өвчнүүд дээр энд хэрх өвчин, хэрлэг өвчин, тулаа өвчин гэх мэт ерөөсөө тийм бие биед асууж байна. Энэ өвчнүүд тус тустай штэ нөгөө шалтгаантай одоо явцтай үүсгэгчтэй гэсэн үг штэ. Одоо жишээ нь хэрх өвчин гэвэл монголчууд нэ ревматизм байдаг. Ревматизм тусгаараа яах вэ гэхээр нөгөө хоолойны ангийн үйндээ орчлог яриад байгаа шүү дээ. Эний ч өрөөс хэрх өвчин гэж. А тэгвэл хэрлэг өвчин мөн энэ нь болохоор ревматоид болоод гэдэг. Ерөөс хүний дархлааны системтэй холбоотой. Одоо энэ дархлааны эсвэл нэгс өөрийнхөө эсийг таних болоод өөрийнхөө үйнийг энд гадаргуунуудыг шалтгаад идэх юм.
Тэгээ энэ хуран гарнууд нэгтрээ нэгтрээ ирдсэн байв, мөн нэгтсэн тахиадсэн. Тэгээл ерөөсөө тэр өвчин тур бус бүх эрхлэн системтэй нөлөөл явчихсан. Одоо жишээнд нүдэнд нөлөөлн, нуушгинд нөлөөлн, тунушгийн бүрт нь том том өндийн нүд үүсэх. За тулаан өвчин гэж ярьдаг. Ерөөсөө хүний бодисын солилцоо хэмсэн тоолдоотой. Цусанд одоо шээсний өвчлөлт гэсэн. Тэгээд энэ үйнүүд тийм талсчих одоо давс одоо үсэгтэй давсны талстууд одоо үсэг тийм хэлбэрээр явдаг. Тэгээ энэ нь яванда яс мөгөөснүүд үеэд явчихдаг. Бас тийм үжиг арга юм байна. Манай улсын хувьд яс үений өвчлөл өргөн тархсан байдаг боловч энэ чиглэлээр үйлчлэгээ үзүүлдэг төрүүлчсэн нарийн мэрэгжлийн эмнэлэггүй байсан орон зай нөхөж хүн бүрийн хүсэл сонирхолд нийцсэн сэтгэл амар эмчилүүлэх нөхцөл боломжийг бүрдүүлсэн номын эмнэлгийг зарих хүний тоо өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа учраас олон шинэ арга барил санал санаачлалыг гаргаж ирсэн нь ихээхэн үр дүнд хүрчээ. Эдгээрийн нэг нь 2004 оноос хойш нис заслын төвшөнд хүрэхгүйгээр ясны ургалтыг цогцоохон эмчилгээг нэвтрүүлж үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээсэн үйл явдал байсан юм а. Эмчилгээний хувьд болохоор биднээс ерөөс хамгийн дэвшилттэй хамгийн одоо сайн эмчилгээ гэж үзвэл энэ үений одоо хэсгийн эмчилгээ буюу үений локал эмчилгээ. А энэ үений локал эмчилгээ бол одоо яг нөө үений хөндий дотор ингээ хийгдэж байгаа учраас эмчилгээний үр дүн бол ерөөсөө маш хурдан хугацаанд гарч ирдэг. Үр дүн бол ерөөсөө маш өндөр байдаг л да. Нэг им улаа юм уу эсвэл нэг тариа тарьдаг гэхэд тэрний үйлчлэгээ бол нэг за нэг 60%, 70% байлаа гэж бодоход яг хэсэг газар үйндээ хийгддэг эмчилгээ бол шууд 100% үр дүн өгдөг учраас эмчилгээний үр дүн өндөр. Үеийн хүчний архаг өрөвсөл ясны ургалт үүсгэхэд бол гол нөлөөлж байгаа. Үеийн хүчний архаг өрөвсөл үүснээр үений хөвдийг өрөвслүүлж шингэн хуруулдаг байгаа. Тэр шингэнийг соруулж аваад өрөвсөл дарах эмчилгээг бүрэн хийгээд бол дараа нь ясны ургалт зогсоох эмчилгээгээ болон хийн. Ясны ургалт зогсоох эмчилгээ нь болохоор тусгай гэлэн тийм тосон тариа бол байдаг. Тэр нь болохоор мөгөрсөн идээ хамгаалаад мөгөрсөн ид болон яс тэгээд холбогч хэдийг бүрхэж гэж хамгаалж өгдгөр бол ясны ургалтыг зогсоох 100% бэхжүүлж өгдөг одоо тийм дэвшилттэй эмчилгээний аргын бол нэг юм аа. Энэ аргыг хэрэгжлснээрээ олон зуун хүмүүс бол мэс заслын эмчилгээнд орохгүйгээр ясны ургалтыг 100% зогсоодог эмчилгээний юм үр дүнтэй сайн арга байгаа юм аа. Би энэ эмнэлэгт одоо 2 дахь удаагаа эмчилүүлж байна. Өмнө нь 5 сард эмчилүүлээд гарсан өвчнийхөө оншиг бол мэдснээс хойш бол би эмчнэрийнхээ одоо энэ хэлсэн одоо гам барих цаашаа дэмчлэгээгээ яаж одоо өөрийгөө энэ өвчнөө дахиулахгүй байх энэ бүх одоо зөвлөгөөг нь дагаад би одоо хоёр дахь удаагаа ирээд хоёр дахь удаагийн эмчилгээ хийгээд одоо энэ төвтөж эмчилүүлж байна. Одоо энэ миний нэмлэг бол ер нь гадуур нэх их сурталчилгаа идэр байдаггүй энэ хүмүүсийн төлөө сэтгэлд нь хүртэл одоо ингээд олоод ирсэн хүн бол сэтгэлд нь хүртэл үйлчлдэг ийм их мэдлэг чадвартай чадварлаг хамт олон энд үйлчлж байдаг юм байна. Манай амьдрал жилд ер нь нэг хитж байгаа үйлчлэл гэсэн нь бол нэг 650-аас нэг 730 орчим үнэг нэг жилд эмчилдэг. Ингээд нийтлээ одоо энэ хугацаанд бол нэг бараг 8,000 орчим эмчилэгдэж ирүүлж боллоо. Бурам намын компани яс үний төрүүлчсэн намын эмнэлэг нь цаашид гадаад орнуудын эмнэлгүүдтэй харилцаа холбоо тогтоож, харилцан туршлага солилцох, боловсон хүчнээ сургах, шинэ техник технологи нэвтрүүлж, арт түмнийхээ эрүүлэнхийн төлөө ихийг хийж бүтээхийг зорион ажиллаж байна. Сүүлийн үед бас гадаад харилцаанд нэлээд анхаарал хандуулсан. Одоо бүгдээ Солонгос улсын Манури, Янсель сарын Мёнжи гэдэг хамтын ажиллагааны гэрээтэй тэгээд энэ нэмэлгүүдтэй бас очиж туршлага судлах нэгдээ хамтран ажиллах талаар нэгэн ойр тогтмол ажиллаж байна. Тэгээд сая энэ 2015 2 эмч Солонгос руу очиж одоо энэ сүүлийн үеийн эмчилгээний техник технологи тэгээд эмнэлгүүдийн үйл ажиллагаатай танилцаж ирсэн. Эннийхээ дагуу бас эмнэлгийнхээ практик болоод энэ эмчилгээндээ бас шин шин одоо тийм эмчилгээний арга барилуд нэвтрүүлээд ажиллаж байна. Баялаг бүтээгчдэд дэмжин төсөл хөтөлбөрөөр улс орон орондоо эрүүл мэндийн салбарт баялагийг бүтээж эрдэнэт хүнээ, ирээдүйн хойч инх тух байлгахад онцлон анхаарч ажиллаж байгаа
Эрүүл мэндийн яамнаас 5 удаа магадлан итгэмжлэгдсэн, салбартаа өөрийн гэсэн байр сууриа эзэлж чадсан номын яс үе мөчний төрөлсөн эмэлгийг танилцууллаа. Үзэгчдээ бид баялаг бүтээчлэг дэмжин нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаараар номын эмэлгийг алдаршууллаа. Ингээд дараагийн баялаг бүтээчлэг дэмжин нэвтрүүлгээрээ иргэн уулзцаая. Үзэгчдээ эрүүл байж өөртөө болон эх орондоо баялагийг бүтээгээрэй. Бид сонгон байхын дүүгийн баялаг бүтээчлэг.